За зөндөө олон хүмүүс зураг бичлэг авахдаа ямар камера ашигладаг вэ гэж асуусан байсан. Тэрний талаар жижигхэн бичлэг оруулъя. За ийм хөрөг жижигхэн чимдаантай байгаа. За зураг авахдаа энэ Sony-гийн A6300 ашигладаг байгаа. Энэ болохоор 4K-гаар видео бичнэ. Зураг болохоор 24.2 мегапикселээр зураг авчдаг. Дэлгэцэн ингэж ийгдэх маш амар. Дур нь болохоор 2870-тай. Надад иргэлээнд бол хангалттай болчиход байгаа камера байна. За бичлэгээ болохоор энэ Insta 360X4-оор бичдэг байгаа. За энэ гар нь байна. За гараа ичгээр бичлэг их явцад энэ гар нь харагддаг юм байлээ. За бичлэгээ бол энэ Insta 360-аар бичдэг. Энэ болохоор 8K-гаар бичдэг юм байлээ. За энэ Sony-гийн маань хоёр илүү батарей. Батарей нь муу болохоор илүү батарейтай байхгүй. За энэ авсан зураг байна. За бас DJI Action 4 ашигладаг байгаа. Тэрнгөр одоо бичиж байна. Энэ илүү хоёр батарейтай. Комбог нь авсан болохоор хоёр илүү батарейтай. Нэг юм гартай ирдэг юм байлээ. Энэ сунждаг. За энэ нөгөө нэг принтер маань байна. Canon-ы CB1500-гийн шинэ загвар wireless принтер. Зөөврөөд аваад явах боломжтой. Хойно батарей орчдөг. Батарейгаа хийгээл хаан чамаагаа хөвлөж болно. Зургаа ямар дүрслэлээр авна яг тэр хэвээрээ хөвлөө гаргацдаг. За энэ болохоор принтерийнх нь цаас нь байна. Цаасаа урагшаа хийж байна. Ингээд. За энэ илүү цааснууд. Бото цаасууд. Энэ болохоор бото принтерийн хорн байна. Бас хор ордог байгаа. Нээр тогтоогчуд байна. За энэ болохоор тижэл утас нь байна. Тижэл утас. Энэ бото принтерийн тижэл утас. Тамхины асаагуурлууга хийгээд 200 хувирагч энэ хоёрыг ингэ ажиллуулж болно. За энэ болохоор тогтоогч. Хаанч тогтоогч болно. Ингээс орчдөг. Шилэн дээр тогтоож болно. Эсвэл машин дээр ингэ тогтоочж болно. За энэ болохоор цээжин дээр тогтоогч байна. Камера цээжин дээр тогтоочно. За энэ болохоор pad iPad Air 4-р generation байна. iPad-н дээр edit хийжүүл амар байдаг. Жижиг утсан дээр ихээр нүд өвдөгддөг. За ийм хэдийн юм л ашиглаж байна да одоогор. За одоо үн чантрагч маань байна. Машин маань байна. Энэ дээр хамаг камера нааж байгаа л зургандаа гарчт юм да.